Би биткойны хэн шүсэнгүүд шорт хийж үзлээ. За тэгээд эфир харуулъя. Нэг цагийн интервалтаа 8900. Аа, миний хаагдчих. За, ямар үйл ажиллагаа болсон бэ? Тэрийг харуулъя. За, ийм юм болсон. Дүнгийн шорт арилжаа дүнгийн хаагдчихсан. Жирийн харуулъя. Позишн байхгүй. Аа, нээлттэй захиалга байхгүй. За, түүх харж байна те. Энэ 4 сарын 30-ны 15 цаг 40 минутанд би шорт арилжаанд орсон юм. 9160-аар спот валютаас фьючерс валют руу $500 шилжүүлээд марк таншаар нь авсан. Өөрийнхөө шорт арилжааг хаах ханшиг 8926 дээр тавьсан баг. Хэд 15:39-с нэг цаг 10 минутны дараа энэ ханш маань энэ дээрээсээ буцаад ингээд огцон мөндөлтөнд ороод хаагдсан байна. Стоп лимитэднээс би тавиагүй. Ягаад гэвэл эргээд дээш өсөх тохиолдол миний энэ захиалгыг бол устгахчих байсан, хаачих байсан. Ингээд 8926 дээр тавьсан руу ороод бүр энэ хэд 8848 дээр орж ирсэн байна. За, би бол болгоомжлуудын сүүлчийн үнэлтийн өмнөх дээдлийн хашин дээр арай бага 8926 гэдэг нь тавьсан. Тэнгүүд минийхээс доошо 926 гэдэг чинь бол $40-ын доор очоод одоо энэ хэдтэй байна. 30 минутын интервалтай харуулаарэ ингэ тэлбэлсэж байгаа. За, ингээд би валет руугаа оръё. Валетэн дээр бас харуулж болно. Төрөвч рүүгээ, фьючерс арилжааны төрөвчн дээр. За, ингээд $827 болчихжээ. Энд гэхдээ маш их эрсдэлтэй, аюултай гэдэг та бүгд аягүй сайн ойлгороо. Хамаагүй энийг арилжаалжээч, яг энэ одоо юу гэдгийг эсрэг тийшээ бол ингээд $500 алдна гэсэн үг шүү дээ. За, энийгээ би одоо spot wallet руу оруулчих болно. За, spot wallet-аас ийшээ оруулсан би хугацаагаа бас харуулъя. За, ингээд би savings данснаас $500-ыг бол энэ 15 цаг 33 минутанд фьючерс арилжааны данс руугаа шилжүүлсэн баг. За, 15 цаг 33 минут savings данснаас энэ фьючерс арилжааны данс руу оруулж гисэн байдаг. За, энэ transaction history харъя. Төрөө үзүүлсэн тийм ээ. 15 цаг 33 минут гэдэг. $500-ороо оруулж ирээд фьючерс арилжаа руу арилжаасан байна. За, одоо энийгээ би энэ данснаасаа гаргаж болно. Энэ трансфер гээд $827-ороо нэг цаг 30 минутын дотор $300 орчиж чинь олчиж чинь гэсэн үг. За, одоо ингээд бүгдийн буцаагаад spot wallet руугаа шилжүүлж. За, ингээд шилжээд энэ spot wallet-д орсон ба. За, одоо тэгээд бүгдээрээ spot wallet руу орж харъя. Одоо миний өсөнд одоо та нарт шалгуулж байна гэсэн үг. Энэ үнэхээр энэ бирж, крипто валютын бирж мөн крипто зах зээл дээр тоглолт хийж мөнгө олох боломжтой мó, бодтой мó гэдэг асуудал бол хүмүүс тамигч байгаа. Ямар ч байцгүй виртуал тийм ээ. Ямар нэг юм хиймэл шиг юм байгаад идэх болооч энэ. Үнэхээр бодтой ашиг хийж болно. Аа, бас алдаж болно. За, энэ USDT миний тасвэн энэ дээр би депозит гээд оръё. За, ингээд $827 ингээд ороод ирсэн байна шүү дээ. Энэ үүрээ би дахиад арилжаа хийж болно, өөр крипто валют авч болно. Иймэрхүү байна. Энэ дээр би гол нь юу хэлэх гээд байна гэхээр энэ
криптовалютын зах зээл дээр маш их юм хэлбэлцэлтэй өндөр ашиг хийх боломжтой хэрэг бас энэ яг энэ хэлбэлцлийн хадагуу буруу арилжаа хийх ч юм уу буруу шинжилгээ хийвэл мөнгөө алдах боломжтой шүү. Тийм учраас та бүгд маш сайн суралцах хэрэгтэй. Тодорхой хэмжээний хөрөнгийг энэ мэдхээс гадна заавал энэ дансанда байшуулад алдаж унж туршлагатай болж ийж энэ дээр ашиг хийн тэрнээс бол ийшээ мөнгөө хийхгүй ямар нэг хэмжээгээр арилжаа хийхгүй бол ашигтай ажиллах ч юм уу өөрөөхөө мэдлэгийг тэлж чадахгүй гэдгийг бүгээр хэлгэсэн. За ингээд анхаарал тавьсан баярлаа.